мэдсэн үү? Бид бол 93 дугаар сургуулийн 8 ангийн сурагчид Sun Energy багийн гишүүд байна. Исмаргад, Бачамэг, Бацүлт, Төгс 2. Бид Улаанбаатарт Тэц 3, Тэц 4-гээд олон цахилгаан станц байдаг болохоор нүүрс шатааж Улаанбаатарын агаарын бохирдол их байдаг болохоор яагаад нарны энергиээр цахилгаан гаргаж авч үүнийг жоохон ч ихсэн багсаж болохгүй гэж бодоод энэ бүтээлээ хийсэн. 1 сарын хугацаанд хийсэн. Эхэндээ бол бид энэ байшин 3 удаа давтаж хийхдээ маш муухай байсан. Тэгээд сүүлийн удаа нэгтгэхээс энэ 3 дахь хүртэл хийж дуусгасан. Энэ нарнаасаа энерги авч материалаа хийгээд шөнө болохоор гэрэл насдаг. Ураасаа энергийг гэрэл насах болон байшингаа дулаад сулах үр нарны батарей 7 харьцах 7 см хэмжээтэй. Яагаад ийм их зайг ашиглаж хийсэн бэ гэхлээр ер нь бол ингээ ирээдүйд ингээд нарны энергийг ашиглаад ингээд агаарын бохирдлыг яаж байгаа болохоор багасгаж байгаа болохоор модыг ингээд мод зүлгийг ингээ хаа хамаагүй ингээд суулгаа тэгэнгүүт ингээд мод зүлэг болохоор ингээд тоосыг ингээ өөртөө шингээдэг. Тийм учраас ингээ агаарыг ингээд хүчил төрөгчийг ингээд гадагшлуулаад тийм болохоор нүг агаар нь ер нь ингээд цэвэршүүлнэ гэдэг зорилгоор ер нь мод зүлгийг хийж өгсөн. Тэгээд одоо энэ яг байшингийн ард байгаа 2 мод нь ингээд амар ном сайн ургаж байгаа гэдэг нь болохоор байшингийн сүүдэр хэсэгт мод сайн ургаж өгдөг. Тэгээд тийм учраас ер нь тэрийг судалж агаад тэгээд сүүдэрт ингээд энэ 2 модыг суйрлуулж өгсөн байгаа. Манай Батчаргал багш биднээс талайн зургийг гаргаж өгөөд энэ байшинг Исмаргад бид хоёр хамтарч хийсэн. Харин моднууд болон савчийг нь Төгс 2 хийсэн. Харин байшинг нь Бацүлт хийсэн. Би энэ хашааг нь хөөсөн цөөр нэг бүчлэн зураад хийсэн. Төгсөөс тэр савчийг хөөсөн цөөр хийсэн. Энэ сагсны шидийг Бацүлт бас хөөсөн цөөр мөн палан зургаар дагуу хийсэн. Бидний хүсдэг газар.